Алло! За сайн байцгаана уу? Миний шинэ бичлэг тавтай морил. Өнөөдөр бүгдээрээ салаатны тухай бүх юмыг ярих болно. За ирээдүгээс бидгүр аваад ирлээ. Миний салаат энэ бэлэн болсон. За тэгэхээр та нар хэрвээ энэ салаатыг яаж хийсэн бэ мэдхийг хүсэж байвал энэ бичлэгний хагасаас нь цаашаа үзээрэй. Тэр болтол би жоохон салаатны онол ярина. Онлоосоо хойш би зүгээр хамгийн basic нэг салаатыг үзүүлсэн байгаа. За тэгээд салаатныхаа орцлоо орё бүгдээрээ. За хэрвээ намайг амьдралдаа ганцхан хоол сонгоод тэрийг бүх амьдралаараа бүх амьдралынхаа тур шийдэж болно гэх юм бол би салаатыг сонгоно. Салаат яагаад вэ гэхээр яг нэг үндсэн орц заавал орох ёстой юм гэж байдгүй. Салаат яг пицца шиг заяо. Пиццаны дээр ингээд хүмүүс хүссэн юмаа тавьдаг да. Яг тэрэн шиг салаатанд хүмүүс хүссэн юмаа хийж болно. Тэгээд тэр нь айгүй тийм шим тижээлтэй би зүгээр салаат идэх амар дуртай ямаа. За ямар ч байсан бүгдээр салаатныхаа орцны тухай ихэнд яриа. За салаатны орцонд би нэг шим тижээлийг 3 хуваадаг да. Нүүр суус, уураг, тэгээд тос мэдгүй тослог. За энэ гурыг нэг макро nutrient гэж нэрлэдэг гэдэг. Макро шимтгийл тэгэнгүүт энийг бүгдээрээ салаат руу шилжүүлэнгүүт юу болох вэ гэхээр уурагнасаа эхлэе. За дахианы цээж байж болно. Тэгэхээр фитнест явж байгаа бол турж байгаа бол тий. Заавал турж байгаа хүнд биш зүгээр л гоё амттай тий. Нэмдэг нь үхрийн мах байж болно. Steak make тий ингээд стейктэй салаатнууд зөндөө байдаг да. За тэгээд өөр ямар ч хамаагүй төрлийн мах байж болно. Гахаа мах, бейкон хүртэл байж болно. За махнаас гадна хэрвээ мах идэггүй бол юу байж болох вэ? Дүүпүү байж болно. Chickpea, lentil, legume гэх тиймэрхүү юмнууд байдаг да. Тэр нь болохоор kidney bean гэд. За миний эрдэн шиш агаад миний эрдэн шиштэй хамт байгаа энэ бор юмнууд нь штэ. Эднэр болохоор kidney beans ахгүй. Би яг монголоор юу гэдгийг мэдэхгүй байна. Тий. Гэхдээ ямар ч гэсэн эднэр аягүй их уурагтай байдаг. Өндөг хийж болно. Загас хийж болно. Загасны хувьд уул нь зүгээр нэг духовканд хийсэн загас байж болно. Эсвэл чансан загас, шарсан загас, лаазалсан түүна юу ч хамаагүй. Зүгээр л уургийн ямар нэгэн их усүр авах хэрэгтэй. За хоёрт нүүрс ус. За нүүрс ус маань би нүүрс усаа 2 хувааж байгаа. Эхнийх нь болохоор нэг ногооны төрлийнх тэр нь салаатны навч, байцаа, помидор, үрцээ, сонгон, лууван, брокколи хүссэн төрлийн юм, шпинат, бүх ногоон төрлийн бүх ингээд гоё шаржигндаг тий салаатанд орж болно гэсэн толгойд орж ирж байгаа бүх юм тэр юм л орж байгаа. Хоёр дахь нь болохоор илүү нэг файбер оруулах юмнууд байгаа. Файбрыг юу яна би мэдгүй нууцлаараа намайг гэхдээ файбер байгаа. Тэр нь болохоор илүү будаа байж болно. Гэхдээ цагаан будаанаас бор будаан дээр гэхдээ хамаагүй цагаан будаа хийсэн ч болно, хийхгүйсэн ч болно. Киноа байж болно, кускус байж болно. Өөр энгийн гомн байж болно, хар гурлаар хийсэн гомн байж болно. Ингээд ийм юмнууд бас оруулж болно. Гэхдээ тэрийг заавал оруулах шаардлагагүй. Яагаад тэгэхээр бид нүүрс уснасаа ер нь авчиж байгаа учраас ногоон байна уу, ийм холилдсон байна уу, ер нь хамаагүй. За тэрэн дээр нэмээд сүүлийнх нь болохоор тослог байгаа. За тослог ер нь эмэгтэй хүнд аягүй хэрэгтэй, тосгүй юм хийж олно. Гэхдээ тослог нэг гормонд аягүй их нөлөөлдөг учраас эмэгтэй хүний гормоныг тэтгэхэд аягүй нөлөөлдөг учраас эрэгтэй хүн ч гэсэн ер нь тослог байвал аягүй зүгээр. Гэхдээ би шууд 9 тос хасах гэж байгаа юм биш. Тэр болохоор ингээд аль болохоор эрүүл тослогийг сонгож авах хэрэгтэй. За тэр нь юу вэ гэхээр оливын тос байж болно, авокадо байж болно. Өөр самар байж болно. Самар тэгээд үр ээж болно. Самардаа болохоор хүссэн самраа хийж болно. Үүрэндээ болохоор би нэг наран цэцгийн үр тиймэрхүү сесами үр ээж болно. Наран цэцгийч самар юм уу үр юм уу? Самар юм шиг байна тий. Наран цэцгийн самар гэдэг тий. Тослог болж өгдөг. Тэгэхээр тэрийг хийн. Тэгээд ер нь салаатаа авч үзэх юм бол энэ 3 лангаас нь ер нь оруулсан байхад салаат чинь айгүй их гоё шим тижээлтэй, та нарт энерги өгөөд, гизээ чинь цатгаад ер нь айгүй гоё. Амт буюу
соусны, салаатны соусыг ярив. За соусын дээр штэ би хэлмээр байгаа юм дэлгүүрээс авсан бэлэн соус бити ашиглаарай. Тэднэр нэгт амар калорихтэй. Би калорийн ярихгүй яа гэхэд хитрхи чихэрлэг, хитрхи давслаг. Яг хөө заримдаа тийм соустай идэх гоё байдаг те. Бидний гэртээ байнга идэггүй соус. Гэхдээ тэрэнгүүгээр гэртээ бас гоё амттай соус хийж болно шүү дээ. Яг хоо заримдаа мерсер идчихэж болно. Гэхдээ байнга тийм соус бити ашиглаарай хүмүүсээ. Тэрний оронд би гоё соус ярьж гээ. За соусыг яг саяныхтай адилхан бүх юмыг орлуулж болно. Гэхдээ би соосон дээр юу анхаардаг вэ гэхээр би заавал дотор нь тослог хийдэг. Тэр нь болохоор миний хувьд ер нь 90% нь 9-ийн тос байдаг. Заримдаа би нөгөө нэг гүнжтийн тос хийдэг. Дараагийнх нь болохоор салаатанда давслаг амт оруулмаар байна. Шаруу гэх юм уу? Яг тийм давс ихтэй зүгээр л давс оруулмаар байна. Амт оруулмаар байна тий. Тэрэн дээр би давс хийж олно. Жохон ирүүл болё гэх юм бол Хималайн ягаан давс хийж олно. Тэрнээс ахаад ирүүлчихье гэх юм бол давс ерөөсөө хийхгүй байж олно. Тэрнийхэн оронд жохон тийм давслаг юм хийдэг. Тэр нь болохоор би сир хийдэг. Эсвэл сир үнэхээр тослог ихтэй байна гэх юм бол би заримдаа нөгөө нэг крутон хийдэг. Тэр нь би имийг авсан. Барамбра крутон. За миний авсан сир болохоор энэ байна. Энэ хоёрыг нэрээ хамтд нь хийвэл бас аюу гоё. За бүр болохгүй бол хям хийж болно. Хям ч угаасаа давстай тий. За ингээд харах юм бол давс нь болчихж байгаа. Давстай. За дараагийн хэрэгтэй юм нь болохоор чихэрлэг амт. Би давс чихэр хоёрыг аюу тэгж баланслаж хийх аюу дуртай. За сахарын дээр сахар зүгээр энгийн сахар хийж болно. Байхгүй бол бор сахар хийж болно. Байхгүй бол зүгийн бал хийж болно. Байхгүй бол coconut nectar юу ч хамаагүй зүгээр л чихэрлэг юм хийж болно. Шууд тийм нөгөө нэг амар сироп чихэртэй юм хиймээргүй байгаа нөхцөлд хамгийн гоё одоо тэрийг орлуулах юм болохоор жимс байгаа. Жимсний төрлийн ямар нэг юм хийх юм бол салат ч амар гоё тийм час хийс амар гоё амттай болж ирдэг. Тэгээд тэрэн дээр би өнөөдөр алим хийн. Би алимтай салаатанд амар дуртай. Энийг манай ээж аягүй хийх дуртай. За алим хийж олно, кранбери хийж олно. Зүгээр ингийн үзэм хийж болно. Ер нь чихэрлэг юм дээр хийх юм аюу өргөн сонголттой та нар хүссэн юмаа сонгоод хийж болно. За тэгээд сүүлийн юм нь болохоор эсрэглэн амт. За эсрэглэн амтыг би юунаас авдаг вэ гэхээр 60% нь лимоноос авна. Эсвэл одоо эсрэглэн амтыг оруулж болохоор бальзамико соус байгаа. Бид одоо үзүүлээ. Хэлбэр байгаа юмнуудаа аваад ирлээ. За тослогийн хувьд нь штэ надаа одоохондоо ийм хоёр тос байна. Энэ нь болохоор миний оливын тос, энэ нь болохоор миний гүнжтийн үрний тос байгаа. Энэ хоёрыг хоёуланг хийж болно. Энийг би хийхдээ жоохон Аз маягийн салат хийхдээ хийдэг. Энийг болохоор бусад үед нь хийдэг. Эслэгээ яри бүгдээрээ. Миний хамгийн дуртай бол лимон. Лимоныг би ихэнхдээ хийдэг. За цаашлаад уксус байгаа. Уксусыг би одоо энэ жишээ нь зүгээр л будааны уксус. Энэ болохоор энгийн нөгөө нэг Монголд байдаг шиг уксус ч юм уу. Эсвэл нөгөө нэг vinegar. За дараагийнх нь болохоор понзу соус. Би понзуд амар хайртай. Та нар нэрээ Монголд понзу олох юм бол понзу айгуу гоё шүү. Энэ болохоор лимоны амттай юу ахгүй юу? Сой соус ахгүй юу? Тийм болохоор энийг хийх юм бол нөгөө нэг юутайгаа гүнжтийн тостойгоо хийх юм бол энэ айгуу гоё амттай болно. Энийг би зүгээр салаатанда биш өөр юмдаа ч гэсэн айгуу олон зөндөө юмд ашигладаг. Ингийн сой соус байна. Хийж болно давсны оронд. За энэ болохоор balsamic vinegar, balsamico. Одоо энэ надад байгаа айгуу тийм өрмөц ингэж цацдаг байгаа. Тийм. Тэгээд энэ balsamico оливын тостой хийх юм бол айгуу гоё амттай болно. За тэгээ өөр би ийм гүнжтэйхэн үрийг авчирсан. Энэ бол тосны бас нэг хэлбэр. Тийм. Тос гэж тослогийн хэлбэр. Тэгээд иймэрхүү срирача соус нөгөө нэг халуун ногоотой юм хүсэх юм бол бас хийж болно. Энэ дээр ерөөсөө одоо ингээд би ийм халуун ногоотой юм салаатанда хиймэргүй гэсэн тийм айгаад авах юм ерөөсөө байхгүй. Хиймээр байгаа бүх юмаа хийж болно. Одоо бүгдээрээ хэр их хэмжээгээр хийхээ яриа. 80% нь нөгөө нэг бейсээ хийгээд тэр нь болохоор ногоо нүүрс ус нь ерөнхийдөө орно гэсэн үг. За тэрэн дээр нэмдэг нь уураг 15% хийгээд
тэрнийхэн дээрээ зүгээр уурга жоохон хийчин гэсэн. Тэрний дээр 5% за болио 4% нь топпинг гэж байгаа. За топпингта бид нар энийг яриад байгаа. Иймэрхүү seed, самар тэгээд үүр одоо ингээд хадаасан жимс эсвэл өөр юу ч болох нөгөө нэг жижиг хэрцсэн петрушка байж болно, укроп байж болно, жижигхэн ногоонууд, ногоон санган тиймэрхүү амт оруулсан юмнуудаа нэг жоохон хийгээ тэр нь болохоор одоо 5% гэсэн үг шүү дээ, 4% гэсэн үг шүү дээ. Тэгээ сүүлийн 1% нь болохоор сүүлийн соус гэсэн үг. Тэгэл салат ч юм болно. За одоо би та нарт өөрийнхөө хийдэг салатыг, стандарт салатыг үзүүлье. Энэ зургийг би та нарт гоё бэлэглэе. За энэ зургийг та нар одоо ингээд скриншот хийж чадвал авч олно. Болохгүй бол би Facebook group байгаа надаа Amina vlog гэд эсвэл пэйж юм болов ямар ч байсан тэнд би энэ бичлэгийн линкийг постлахдаа хажуугаар нь бас оруулж та нар тэндээс татаад авч болно шүү. За энэ байгаа жоохон байцаа жоохон муудгадаас учраас би жоохон хийсэн. За энэ дээр нэмээд бүгдээрээ спинач хийнэ бүх харж агаад энэ жоохон муухай болсон спинач юм гаргаад авчи. Ч одоо хүлтцсэн юм яатсан тий. За ер нь гайгүй юм шиг байна. За спиначийг би зүгээр ингээд том дуртай. Би энэ ногоон дээр нэрээ хэлэх юм байна. Иймэрхүү ногоонуудыг байна штэ. Хүүхдэн мөстэй усаа оргохоор буцаа шаржигнаад хэлдэг шүү. За би ингэж ногоогоо хийснийхэн дараа араас нь шууд өгөрцөө хийдэг. За миний өгөрцөө болохоор нэг иймэрхүү хэмжээтэй орно. Надаа энэс илүү хэмжээ угаасаа хэрэггүй. За би өгөрцөөгөө яаж хэрчих дуртай вэ гэхээр 2 хуваагаад за тэгээ 2 хуваасныгаа ингээл надаа ингэж хэрцээ өгөрцөө таалагддаг. Нэр өгөрцөө миний салаатны хувьд хамгийн идэх дуртай ногоо учраас би салаат болгондоо өгөрцөө хийхийг оролддог шүү дээ. Тэгээд дэлгүүрээс өгөрцөө сонгохдоо би жоохон нарийнхан хатуу тал руугаа сонгохыг хүсдэг. За помидор. За помидор нь дээр штэ. Энэ голын бухайг нь аваад энэ харагдаж байна уу? Би аль хэсгийг аваад байна. Миний помидор ч гэсэн сая би дэлгүүрээс авсан помидор шинэ манай гэрт байсан сүүлийн 2 помидор учраас тэрийг ашиглаж байна. Тэр нь тэгээ жоохон зөөлөрсөн л за яах вэ? Иймэрхүү жижиг помидор авах юм бол би энийг ингээд сарын хэлбэртэй одоо хагасын 4 хуваадаг юм уу нэг иймэрхүүгээр хэрчдэг. Нэм том байх юм бол энэ томыг болохоор би нөгөө тийшээ харуулж агаад голоор нь нэг яваад тэгээ энийгээ ингээд жоохон халхуухан хэрчдэг. Энэ гэхдээ миний салаат нь жоохон их помидор орчлоо. Ер нь бол би иймэрхүү салаатанд 1 помидор л хийдэг. Гэхдээ зүгээр. За дараа нь зиск байна. Би энийг ингээд сүүлийг нь аваад, толгойг нь аваад, энэ жоохон муухай болцсныг нь аваад, сүүлийг нь аваад. За редискийг би болохоор жоохон энэ шиг бүдүүн байх юм бол 2 хувааж агаад тэгээ үлдсэнийг нь ер нь ингээд нарийнхан хагас бүрийнхээ болгоод хэрччихдэг. За ер нь миний салаат байна штэ ингээл болоо. Энэ резиск ч хэрэггүй. Өгөрцөө помидор тэгээд энэ жижигхэн биш тэгээ салаатыг авч. Гэхдээ би өнөөдөр жоохон дэлгүүр ороод баян байгаа учраас бас паприка хийчих, талын хийчих бүгдээрээ. Би паприкагаа ингэж хэрчээд тэгээ энийгээ ингээд яа миний за энэ бол миний нитралны амттай ногоонууд ер нь орчлоо гэсэн үг. За бүгдээр нэг холоод өнгийг харчих. Би өнгөний хувьд жоохон өнгөлөг салаат хийх айгу дуртай. За ингээд өнгө нь бол одоохондоо надад айгу таалагдчихээн. За ингээд миний салаатны бааз бол энэ бааз заавал ийм олон юмтай байх шаардлагагүй. Заавал ийм өнгөлөг байх шаардлагагүй. Баазан дээрээ би одоо петрушка нэмэх чинь.
Петрушка болохоор би хамгийн үзүүрийн энэ жижиг хэсгийг нь аваад за тэгээд энэ өвслөг хэсгээс нь ахиухан тэгээд жижигхэн хэлчихэд тэгээд хэр том хэр жижиг хэрчих бол та нарын өөрсдийн чинь одоо асуудал. Зарим хүмүүс бүх юм айгүй нарийнхан хэрчих дуртай, зарим нь болохоор гоё том хэрчих дуртай. Үнээсээ шалтгаална. Сангийн юм уу ногоон сангин тэр хоёрын нэгийг нь сонгоод хийдэг. Хоёулангийн хий гэхээр надад ер нь жоохон гашуун болчих гээд байгаа юм шиг санагдаад идэв. За тэгэхээр энэ ногоон сангийн энэ айгүй их санагдж байгааз гэхдээ би бүгдийг угаасаа хийхгүй. Би жоохон хэсгийг хийгээд үлдсэнийг нь хөлдөөнд би ногоон сангийн дээр хөлдөөчгөр дараа нь хоолн дээрээ өссөн үедээ цацгаар муудадгүй юм шиг санагдаад идэг. За нэг иймэрхүү л хийчихв. Нэг атгал хийсэн сая хаарсан энэ үлдсэнийг нь хөлдөө. Одоо би топпингэн дээрээ нөгөө нэг чихэрлэг давстай гэнтэр гэх тэрийгэ бүгдийг бодно. Тийм учраас би хагас алим хийлээ. Хагас алимаа би зүгээр л хальслаад за алимаа одоо би ингээд зүсчдэг юм нарийнхан хагас гурвалчнаар за миний алим орсон. Тийм үчи давстай юм одоо хийнэ. Би энэ реклам шиг л болчлоо. Бид өнөөдрийн салаатанд иймэрхүү байхад болно. За одоо энийг би заавал ингэж шаардлага байна уу? За жоохон жижигхэн болгох чи тэгвэл надад идэхэд хэвтэйхэн баг. Энэ жижиг дүрлчингээр ингэ хэрччихлээ. За энэ бол миний өнөөдрийн сир байлаа. Тэгээ энэ айгүй их давс оруулж өгч байгаа. Хэрвээ би одоо ингэ турж исэн бол тий хэрвээ би турах гэж оролдоод эрүүл салаатаар зөвхөн хооллох гэжсэн бол би давсаас хасах байсан. Тэгээд зүгийн балаа хасна. Би зүгээр энэ дээрээ нэмдэг нь лимоны жуус. Тэрийг би одоо хийчихье. Хагас лимоны жуус би бараг бүтэн лимон хийх юм шиг. Энэ яагаад нэг ямар ч жуусгүй лимон байна. Нэг жуус багтай лимон авах чинь. За ингээ би энэ дотор гоё жуустэй лимоны бол хагасыг хийгээд муу жуустэй лимоны бол бүтнийг хийгээд оливын тосыг нэмээд за би ингээл хийдэг байсан. Гэхдээ би одоо турах гэж оролдоогүй учраас би эрүүл хооллох гэж оролдож байгаа учраас нэг чимэхгүй ийм жижигхэн нэг халбаг ягаан саах давсаа хийгээд тэгээд нэмдэг нь би зүгийн бал хийж байгаа. За энэ жоохон их зүгийн бал байлаа. Гэхдээ зүгээрээ. За ингээд миний салат болчлоо. Миний хамгийн классик ер нь өдөр болгон идэх дуртай салат. Энэ дээр би хэрэг уурга өөр төрлөөр нэмье гэж бодож байвал энэ угаасаа уурга багтаа салат болсон байгаа ямар ч дахиад ороогүй. Тийм учраас хэрэг би уурга нэмье гэж бодож байвал хажууд нь өндөгтэй талах идэж болно. Ягаад тэгэхээр ийшээ бас нөгөө нэг файбер өгж байгаа нүүрс ус ороогүй. Өндөгтэй талах идэж болно. Эсвэл хажууд нь сосис гэдэж болно. Эсвэл хажууд нь ямар ч байсан хоолныхаа хажуугаар идсэн ч болно. За энэ надад айгүй таалагддаг. Энэ нь болохоор нөгөө нэг самартай. Тэгээд крутон байгаа. Энэ тэгэхээр миний салаатанд өнөөдөр амар гоё амт оруулна гэсэн. Би ер нь бүхлээр нь биш ингээ хагасыг нь л хийгээд хагасыг нь маргааш салаатанд авлаа. Та-даа! За бүгдээ амсч үзье. Амар гоё. За миний өнөөдрийн бичлэгийг үзсэн баярлалаа. Хэрэг салат та нар амар гоё өөр төрлөөр хийсэн бол зургийг аваад постлоорой. Үнэхээр сонирхолтой амар гоё шүү идэж үзээрэй нэрээ. Тэгээд дараагийн удаа салат хийхдээ хэрэг та нар жоохон өөрөөр хийдэг одоо нөгөө зөвхөн давстай хийдэг гэсэн бол жоохон чихэр нэмээд үзээрэй. Эсвэл одоо ингээд
зөвхөн хүрцээ пандаар салаатны навч гэж дуусчдаг байсан бол дээрэс нь ягаад өөр төрлийн юм жоохон нэмж болохгүй гэж. Тэгэхээр салаат нь ер нь заавал гэсэн тийм юм байхгүй. Та нар хүснээрээ өөрчилж болно, хүснээрээ хийж болно. За тэгээ дараагийн бичлэг хүртлээр баярлалаа.